Баатар үргэлжлүүлэн одитан эмийн үйлдвэрийг байгуулжээ. Монгол уламжлалт ангаах ухааны эм тан хүнс биологи идэвхт бүтээгдэхүүнийг энд үйлдвэрлэн гаргаж дотоодын зах зээл нийлүүлж байна. Одоо тус эмийн үйлдвэрт 4 төрлийн цай, 100 орчим эм тан, мөн эрүүл мэндийн гол сайхны бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байна. Тэр гашуун амт бол цайнд их байна. Цай ууглаар тэр гашуун амт ингээд их сайхан ингээд хүний бид үйлчлээд ирэхлээр хүний хийн системүүдийг сэргээгээд тэгээд нөө цай чинь хүний их сэргэлэн болгодог хий цусны эргэлтийг сайжруулах. Энэ цай бүхэн бол бүгдийн тэр хий махбодыг ингэж дарж өгч өөрөө мөн чанар нь бол гашуун амттай цусны эргэлтийг сайжруулж байгаа. Дам ногоон хоолтой хүн бий. Ногоон хоолтой хүний хоолыг яаж гаргадаг юм гэхээр халгай. Халгайг одоо энэ Солонгос энэ дор манай Азийнхан бол хаврын ихэнх сарын шинэ одоо цагаан сарын 15 жоохон өнгөрөөл даяараа халгайтай цай хоол иддэг. Тэрний үгээр ногоон дотор байгаа хорыг арилгадаг. Тэгэхээр одоо бүх ургамал мод энэ жимсний хорыг арилгадаг ард нь тийм юм аргатай. Орчин үеийн ангаах ухаан чийтгэд төвхтэй байгаа зарим өвчнийг эмчлэх, онцлох, урьдчилан сэргийлэхэд уламжлалт ангаах ухааны арга бий болгоход тодорхой ажлуудыг гинт хийж байна. Ингэхдээ дэлхийн ангаах ухааны үзэл баримтлалыг шин түвшинд гаргах, дээд эрүүл мэндийн онол хэмээх эмнэлзэн шинэ аргыг Монголд анхудаа боловсруулжээ. Дээд эрүүл мэндийн энэ онол үзэл баримтлалын үүднээс болвол 8 бүрэлдэхүүн хэсгийн тухай яриад байгаа. Дээд эрүүл мэнд гэж. Бие эрүүл, ухаан сарвал, сэтгэл цэвэр, хийн эргэлтдэгш, амин орчин цэвэр, амин орон цэвэр, ухамсар төгс, сэрэмсэр төгөлдөр орон тааламжтай байж дээд 3 хүчинд зохицож амьдрахыг хэлнэ гэж байгаа. Дээд 3 хүч гэдэг нь одоо universe буюу одоо огторгүй нар сарны нөлөө тэгээд газар дэлхий газар усны газар уул ус төрсөн газар унсан газар угаас усны нөлөө энэ дээд 3 хүчний нөлөөнд зохицож амьдрахыг дээд эрүүл мэнд гинэ гэж ингэж яриад байгаа. Одитан эмийн үйлдвэр нь уламжлалт эмийн үйлдвэрлэл тавигдах MNS 5524-3 2015 стандартын дагуу баригдсан бөгөөд сүүлийн үеийн тоног төхөөрөмжийг үйлдвэрлэлдээ нэвтрүүлжээ. Одоо тус эмийн үйлдвэр нь үндсэн 3 хэсгээс бүрдэх бөгөөд үйлдвэрийн шат дамжлага бүрт ISO 9001:2015 GMP шаардлагын дагуу энд үйлдвэрлэл явагдаж байна. Ерөнхийдөө эмийн үйлдвэрүүд бол ерөнхийдөө 3 бүстэй байдаг. Одоо А бүс, одоо B бүс, C бүс гэдэг. А бүс нь болохоор яг үйлдвэрлэлийн процесс явагдаж байгаа хамгийн одоо ариун байх ёстой бүс нь байдаг. Одоогийн энэ бидний ирсэн байгаа энэ хэсэг болохоор ерөнхийдөө үрэлдэх өрөө, энэ болохоор холих, нундаглах өрөө. Тэгээд цаашаа савлгааны хэсэг рүү ингээд орж байгаамаа. Холих өрөөний хувьд гэх юм бол ерөнхийдөө бүх одоо 2-оос дээш орцтой одоо бүтээгдэхүүнүүд бүгд холигддог. Одоогийн байдлаар бид нар манай уушиг цэвэрлэх цай, одоо уушигны бүх төрлийн өвчин цай, уушигны цэвэрлэх цайг савлж байна. Энэ маань болохоор ерөнхийдөө нэлээд нундаг байдаг. Дандаа ургамлын үндсүүдээр идэг болохоор нэлээд их юм нундаг босдог. Тэгээд дээрэс нь энэ хар манжингийн нундагласан бэлтгэл хоёрыг савлж байна. Ерөнхийдөө манайхаа эмийн үйлдвэр гэдэг утгаараа манай цайнууд болон юм хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд маш ариун цэвэр халдваргүй дэлхийн цэвэр орчинд одоо сарал бүсээс ариутгагдаад дамжигдаад дахиж энэ үйлдвэрлэлийн шатанд ороод цэвэрлэгдээд ариутгагдаад гарч ирж байгаа бүтээгдэхүүнүүд одоо энд савлагдж байгаа. Уламжлалт эм бэлтгэл нь хүний биеийн дархлааг өндөрсгөж үсэрхийллийг удаашруулах ач холбогдолтой. Сүүлийн үед уушиг цэвэрлэх байгалийн гаралтай бүтээгдэхүүн буюу цайны эрэлт ихэлсэн. Ялангуяа одитан уламжлалт эмийн үйлдвэрт бүтээсэн доктор Баатар брендийн уушиг цэвэрлэх цай хамгийн эрэлттэй байгаа юм. Агаар эмхөрдөлтэй тоосчлттой орчин нөхцөлд ажиллаж амьдардаг, тамхи татдаг, уушигны хатгалгаа тулсан ямар ч насны хүмүүс энэхүү цайны тустай бөгөөд бүтээгдэхүүн нь энгийн цай гэхээсээ илүү ангаах эм хэмээн нэрлэгдэжээ. Одитан эмийн үйлдвэрт үүнээс гадна ядаргаа тайлах, дархлаа сайжруулах, эрүүлжүүлэх 4 төрлийн цай үйлдвэрлэгдэж байна.
Энэ уушиг цэвэрлэх цай маань одоо ямар ач холбогдолтой юм бэ гэхээр одоо уушинд байгаа микротоосонцор одоо тамхи татсан хүний одоо утаа уйнаар болон одоо уушгийг ерөнхийдөө цэвэрлэж уушгийг тамиржуулдаг. Уушгаа намар хэрэг одоо тамиржуулж эрүүлж үйлснээр ямар ач холбогдолтой гэхээр өвөл ханаа төрөхгүй одоо агаар туслын замаар халддаг өвчнгүүдэд одоо бага өртдөг. Дараагийн бүтээгт маань гэх юм бол энэ манай хар манжингийн нунтгалсан бэлтгэл. Энэ нь болохоор нялх хар манжинг одоо ингээд ирчээд ариутгаад энэ цай хэлбэрийн бүтээгдэхүүн болгоцсон. Энэ маань болохоор цусан дах сахарыг маш хурдан задалдаг. Нойр булчирхай одоо ерөнхийдөө грэв өвчнөд маш сайн, булчирхай өвчнөд сайн. Тэгээд цусан дах холестериныг маш хурдан бууруулдаг. Тэгээд С витамины агуулмж маш өндөртэй ийм бүтээгдэхүүн байна. Дараагийн энэ бүтээгдэхүүн маань болохоор ядаргаа тайлах цай байгаа. Энэ цай маань болохоор маш гоё амттай. Ерөнхийдөө гоё банштай цай ч юм уу өдөр тутмын цайны хэрэглээндээ хэрэглэж болдог. Маш их хүчил төрөгч ялгаруулдаг ургамлууд энэ дотор орсон байгаа. Энэ тийм учраас хүний тархины цусан хангамжийг хүчил төрөгчөөр одоо хангаж өгдөг. Мэдрэлийн гаралтай ядаргаа, нойр гүдэлтийг арилгаж өгдөг. Тэрнээс гадна нохоо шуу болон одоо боролцооны шар цэцэг гэх мэт цайны ургамлууд орсон учраас маш гоё юм цайны амттай. Хаврын 4 хөрөв хатаасан халгааны авчин бүтээгдэхүүн байгаа. Энэ маань болохоор хоолндоо одоо ингээд амтлагч хэлбэрээр хийж болно. Кофе цай шиг найруулад уучдаг ийм паудер бүтээгдэхүүн байгаа. Халгааны дээр үеийнх нь нэршил бол бам тан гэдэг байсан. Халгаа гэж нэрлэдэг байсан. Бамын бүх төрлийн өвчин цай юм аа гэснийг одоо илэрхийлж байгаа. Дархлаа сайжруулах цай байгаа. Энэ цай маань болохоор бас хаврын 4 хөрөв халгааны авч зүгийн бал мөсөн чихэр бурамтай. Энийг бол та бүхэн сэрүүний уйлралд одоо хавар намар өвөл уйлралд одоо тогтмол хэрэглэхэд тохиромжтой. Дараагийн бүтээгдэхүүн нь болохоор манай цэцэг нууг гэдэг эрүүл мэндийн ийм гол сахны бүтээгдэхүүн байгаа. Энэ маань болохоор яадаг вэ гэхээр хоньны уурд сүүлний тос, цэцрэгний тос, халгааны тос гэх мэт дандаа ийм хамаагүй тосны өвчлүүд ихтэй тосоор хийсэн. Биендээ хэрэглэснээр арсан тижэл өгнө. Дээрэс нь арсан дээр гарсан яар шарах, экзем, майжуур юм хураачлын гаралтай тижэл утагдлаас гаралтай эмгэгүүдэд сайн мөн цэцэгт нууг гэдэг хоньны сүүлний тостой, цэцрэгний тостой ийм юу байгаа. Халгааны тостой яг манай гаргадаг харшлын эсрэг савн байгаа. Энэ маань болохоор хурааших одоо эмзэг арьстай бүх хүмүүс хэрэглэхэд тохиромжтой. Манай ийм биеийн хотч гээд банны бөмбөлөг байгаа. Уламжлалтын мэдрэлийн 5 аршаан гэдэг ийм 5 аршааныг энэ дотор ингээд шингээсэн байгаа. Ерөнхийдөө мэдрэлийн 5 аршаанд ороход бол мэдрэлийн бүх төрлийн өвчин сайн байгаа. Дээрээс нь энэ маань болохоор улаан давстай одоо хуржиртай учраас арьсан дээр гарсан одоо арьсны эмгэгүүдэд сайнаар нөлөөлдөг. Үзэгч та одтан эмийн үйлдвэрлэдэг доктор Баатар брендийн бүтээгдэхүүнийг NOYON, E-Mart, Сансар, Миний дэлгүүр, Home Plaza, FS, Наран, Хамбургтэй Алтай центр, Дүүхэ Атчин бөмбөрөөс болон Монгол Эмийн эмхэгс, Аз фарм, Сарнайх, 50 ус, Еврофарм, Мөнхийн тун, Монфарм, Хүрмэн зэрэг эмийн сангуудын бүх салбаруудаас худалдан авах боломжтой. 1669 оноос одоо өдгөө хүртэл 10 үе дамжсан одоо уламжлалтын эмч маранбуудын одоо жор дамжилгыг орчин үеийн технологитой хослуулад одоо эмийн бүтээгдэхүүнүүд болгоод хэрэглүүлэхэд орж байгаа. Энэ бүтээгдэхүүнүүд болохоор одоо өдийг хүртэл одоо бодит амьдрал дээр, практик амьдрал дээр батлагдсан. Эргээд хүний биед одоо хамгийн үр нөлөөтэй, хамгийн хялбар хэрэглэж болох бүтээгдэхүүнүүд гэдгээр илүү онцлогтой. 400 жилийн түүхтэй 10 үе дамжсан уламжлалтын эмч маранбуудын жорыг орчин үеийн технологитой хослуулан эм тан биологийн идэвхт бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг одтан эмийн үйлдвэрийг үзэгчтэнд танилцууллаа. Үзэгч таны хэрэглээ бүхэн үндэснийх байх болтугай.